Иргэд жолооч нар ялангуяа эцэг их асран амгалагч нар мэдж байгаа. 0-10 насны хүүхдийг гараас гарт хөтөлбөрөөр хөтөлбөрийн дагуу эцэг ихээс багшаас эцэг гэхэд эцэг асран амгалагчаас буцаад багшид гэх дараалалар одоо хөргөж өгч авч явах хэрэгтэй. Энэний дагуу ялангуяа эцэг эхчүүд асран амгалагч та бүгд мэн хараа нэлтэд сайжруулаач. Хүүхдэд тавих ялангуяа хараа нэлтэд сайжруулж замын хөдөлгөөнд 0-10 насны хүүхдийг ганцаараа гин оролцуулахгүй байхыг цагдаагийн болоос уриалж байна. Зам бүн дээрээс нь 14 хүртэлх насны хүүхдийг захилгаан эскутер ундаг дугуйтайгаар ганцаараа гин замын хөдөлгөөнд оролцуулахгүй. Замын хөдөлгөөнд захилгаан дугуй эскутертэй хэрвээ оролцсон тохиолдолд 14-с дээш насны хүн оролцсон тохиолдолд явган үний зам буюу ундаг дугуй замаар явах хэрэгтэй. Явахдаа 10 км цагийн хурдаас дээш хурд гарахгүйгээр явган зорчигчдод зам тавьж өгнө. Дээрээс нь захилгаан дугуй эскутертэй зам хөндлөн гарч явахдаа явган үний замаар хөтлөж гарч явахыг мөн адил хуриалж байна. Эцэст нь хэлэхэд хүүхдэд тавих хараа нэлтэд эцэг их асран амгалагч та бүхэн байна. Хараа нэлтэд сайжруулж мөн иргэд жолооч нар та бүхэн байна. Явган үний замаар гарч байгаа буюу явган зорчигчдод хүндэтгэлтэй хандаж зам тавьж өгөхийг тэрэн цагдаг аалмаас уриалж байна.